За сайн бацхан уу? UB Spain-ийн багш оргил байна. За тэгээд энэ удаагийн бид бүхний та бүхэнд зориулж байгаа хамгийн том surprise буюу бас нэг юм гэдэг билэг байгаа. Тэр маань юу гэхээр чихвчтэй болсон байгаа. За эргүү чихвч маань ямар учиртай юм бэ гэхээр ерөнхийдөө бол яг дэлхийн зах зээлд хамгийн чанартай гэдгээрээ таних бусдад бол дэлхийд дахинд бол танигдсан юм гайхалтай чихвч байгаа. За чихвчний давуу тал маань юу гэхээр зэрэг ерөөдөө дэлхийд дахинд буюу Монголын хэмжээнд дэлхийн хэмжээнд чихвчтэй буюу silent spinning бол байдаггүй. За байдгүй байх гэж бодож юм бас судалгаа хийсэн үндсэн дээр бас бид бүхэн бас чихвчийг сонгосон байгаа. Тэгээд Монголд бол хамгийн анх удаа энэ silent spinning-ийг манай UB spinning студио бол оруулж ирсэн байгаа. За тэгээд энэ чихүү чихвчийн давуу тал маань яг бусад spinning болон бусад клубүүдээс ялгагдах юм нь юу вэ гэхээр spinning гэдэг зүйл ерөнхийдөө дандаа зааланд чанга хөвчмөн дээр бүүнд тасал хийдэг болвол чихвч зүүснэрээ та чанга хөвчмийг биш яг зөвхөн дотроо та өөрөө өөртөө ажиллах бүрэн боломжтой болно гэсэн үг. За, ерөнхийдөө бол хичээл чихвч ирснээс хойш хичээл орсон хүмүүсийн судалгааг бол санал хүсэлтийг бас авч үзэхэд юу байсан бэ гэхээр анхаарал маш их сарнидаг байсан. Чихвчгүй байх үедээ анхаарал маш их сарнидаг байсан. Дасгал хийж явах явцдаа өөр юмыг аягүй хардаг байсан. Багшигаа хардаг байсан, өөр хүмүүсийн хийж байгаа дасгал хөдөлгөөн нүүр царайг бас аягүй хардаг байсан гэж хүмүүс аягүй их ярьдаг байсан. Чихвч зүүснээрээ та зөвхөн энэ аяыг, энэ чихвчээр явж байгаа аяыг яг өөрөө дотроо мэдэрч, сонсож, яг тухайн аянасаа кайф авч дасгалыг хийнэ гэсэн. Нэг осондоо та өөрөө өөртөө илүү хичээх боломж нөхцөл нь бүрдэж байна гэж та ойлгож болох нь. За тэгэхдээ чихвчнийхээ болон аяныхаа чанга аяыг бас чанга суулыг бас тааруулах хэрэгтэй. За тэгээд энэ хүү чихвч мөн болохоо зэрэг өөрөө болохоо зэрэг Go One гэдэг гайхалтай брендийн маш чанартай чихвч байгаа. За тэгээд авчирсан цагаас хойш манайх одоо хичээлийнхаа дундар бол маш олон удаа хэрэгэлсэн. Тэгэхэд нэг тулгарсан асуудал нь юу байсан гэхээр чихвчний маань яг зөөлөгч материал нь өөрөө баг зэргийн савхин буюу лидринг материалтай. За тэгээд хүмүүс маш их хэмжээгээр хөлс гардаг учраас нөгөө материал маань хөлстөөгөө цуг ингээд наалдаад ирэхээр хүнд маш их таагүй мэдрэх төрдөг. Тэр утгаараа за нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол хүмүүсийн ер нь бол бидрээс гарч байгаа хөлс дандаа хүний биед байгаа хамгийн муу гэдэг бүхэн хөлсөөр дамжиж гарч идэг учраас үнэрний асуудал хамгийн түрүүнд гарч ирсэн байгаа. Үнэр шингэх асуудал. Тэгээд дараа дараагийн хүмүүст олон хүмүүс ээлжилж зүг учраас ним бактери гэдэг зүйлээс бас бохирдол гэдэг зүйлээс хамгаалагдах хамгийн том арга хэмжээ авах хэрэгтэй шаардлага гарсан. Тэрийг бид нар яаж шийдсэн бэ гэхээр микрофоны гадна тал дугуулдаг энэ хөө ирзэнийн одоо хамгаалт шүсний хамгаалт үүж юм. Энийг болоо бид нарт одоогийн байдлаар ихний ээлжинд бол авсан байгаа, арга хэмжээ авсан байгаа. Энэ манда өөрөө даавуу. За тэгээд зөөлөн материалтай байдаг учраас ямар нэгэн байдлаар дууралт нь нөлөөлөхгүй. За тэгсэн мөрлөө дасгал хийж байгаа цад ямар нэгэн таагүй мэдрэмж төрүүлэхгүй. Тэгэхээр энэ бол бидний авсан байгаа одоогийн байдлаар хамгийн зөв арга хэмжээ гэж бол шийдсэн байгаа. За тэгээд чихвчтэй байхын бас нэг давуу тал ма. За та ийм чихвчтэй байж болно. Эсвэл та жижигэн чихэн дотор ордог чихвчтэй байж болно. iPod чихвчтэй байж болно. Ямар ч нөхцөлд та гэртээ ганцаараа дасгал хийхдээ хүмүүс яа гэхээр хөвчөм тавиад ч юм уу эсвэл ямар нэг байдлаар бичлэг үзээд хийх хүн ганцаараа өйддөг. Тэрнээсээ та яаж ангижирч гэртээ хэрхэн дасгал хийхийг би танд одоо заавар зөвлөгөөг нөгөөд надтай хамт дасгал хийгээсэй гэж хүсэж байна. За чихвчтэй дасгал хийхдээ яг хэр та хамгийн түрүүнд өөрийнхөө хамгийн дуртай гэсэн аяыг сонгох хэрэгтэй. Хамгийн дуртай. Би энэ аяыг л сонсож байгаа нөхцөлд, энэ аяын дээр л дасгал хийж байгаа нөхцөлд уйдахгүй, ямар нэгэн байдлаар залахгүй. За тэгээ энэ аяыг сонсохоор л миний нэг хамаг юм ингээд эрчлэг хүчин сэргээд нэг сэтгэлэн сэргээ явуулчих. Тийм аяыг та сонгоод, магадгүй тэр аяа чинь цохилтгүй байлаа гэж бодоход тэр аяынхаар ремикс хувилбарыг та сонгоод татаж аваад та өөртөө бас цуг дасгал хийх боломжтой гэсэн. Спиннингийн хичээлийн давуу тал гэвэл Солонгос Америк стандартыг хольсон, мөн булчингийн ажиллагаануудыг нэг бүрчлэн ажилуулсан дөрвөн аян дээр эрч хүчтэй дасгалуудыг хийдгээр онцлогтой байгаа. Ингээд та бүхэн нэг удаагийн хичээлийг сонирхож үзүүлье. Хагас атлаад эмэрэн
За нэгэр ёо. Зигзаг. Хайрар. Заанигэр ё Зигзаг Haydar. Нигер, go! The horns at that. Tic tac. За тэгэхээр саяны дасгал маань гарны булчингуудыг ажиллуулах, гарны уймүч, мөр, дохой, бугуу гэх зэрэг үйлдэгийг ерөнхийдөө хөтлөх, халаах зорилготой хөө баунс буюу тойрог гарны ажиллагаануудын дасгал байлаа. За тэгэхээр эдгээр дасгалуудыг хийхдээ анхаарах зүйл гэвэл гарн дээр ачаал өгж байгаа эсэх, магадгүй гарн дээр ачаал өгөхгүйгээр хөлн дээр ачаал авч гараа сул ойлгож байгаа эсэх буюу энэ үед тохиолдолд багшийнхаа зааврыг маш сайн дагах хэрэгтэй. Зя мөн барьж байгаа барилтны тухайд гэвэл янз бүрийн ийм барилт ч юм уу ийм дотороосоо барьсан барилтууд байхгүй яг гараа бүтэн ороогоод эрхи уруу 7-р хуруу хоёрыг сайн ороогоод нийлүүлээд барьсан байх шаардлагатай гэсэн үг. За ингээд дараагийн дасгал маань солонгос стандартын дагуу бэлтгэсэн дасгал байгаа. Ahora esa lanchita tiene algo que me arranca el descontrol. Vamos, vamos. Vamos, vamos. So. Субтитры сделал DimaTorzok.
Bounce, bounce. За ингээд саяны дасгал маань ерөнхийдөө солонгос стандартын дагуу дасгал байлаа. Эм маань ямар учиртай вэ гэхээр магадгүй дуртай дуун дээрээ тохирсон хөдөлгөөнийг тохирсон айн дээр тохирсон темптэй тааруулаад хийхийнэ гэсэн үг. За тэгэхээр энэхүү дасгал маань бол ерөнхийдөө хүнд илүү кайф өгн. Тэгээд дээрэс нь бүжгэлж байгаа юм шиг мэдрэмж авахаас гадна мөн болчингуудад ачаал өгдөг байгаа. За ингээд дараагийн дасгал маань ерөнхийдөө хөлөнд ачаал өгнө. За хамгийн гол бидний ажиллаж байгаа зүйл бол хүл учраас хүл маш их тесвэртэй байх хэвээр. Тесвэртэй байхын тулд бас тодорхой ачааллыг авах хэрэгтэй, дасгалууд хийж явах хэвээр. За дөрөөр. Peça. За тэгэхээр саяны дасгал маань хөлөнд ерөнхийдөө ачаал өг дасгал байлаа. За хөлөнд ачаал өгж явах явцдаа хөл маш мэдрэмжтэй байх хэвээр. Хөлөө маш сайн мэдэрч хийж явах хэвээр. За энэ хүү дасгалыг хийж яхад
хүний хөлний булчин маш их ажилдаг, маш их чилдэг. Энэ тохиолдолд хүмүүс хөлний булчин томорно, шилвэний булчин, магадгүй гойны булчин томорно гэж ойлгоц авдаг. Булчинг томруулахыг хүсэх юм бол удаанаар цөөн тоогоор хүнд жингээр булчинг ажил шахаж ажилуулах юм бол хүний булчин томорно. Ингэж олон тоогоор буюу нэг жигд ачаал өгснөөр хүний булчин зүгээр чангарна. Энэ дээр бол булчин маань томорно гэсэн ойлголт байхгүй байгаа. За ингээд дараагийн аян маань нэлээ хурдтай, нэлээ эрчтэй хэмнэлттэй буюу нэлээ цоглог аян дээр хийгддэг дасгал байгаа. Тата хоёроор нигэр амарлаа. Нигер! Пере! За саяны дасгал маань ерөнхийдөө маш их амсгаадуулна, маш их бахардуулна. Мөн дээрэс нь гар хөлний булчингийн ажиллагааг жигд ажилуулж байгаа юм дасгал байгаа. За ингээд UB spinning-ийн нэг удаагийн хичээлийг та бүхэн сонирхч үзлээ. Ингээ баярлаа.